Хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хэгэлтлээ өнөөдөр болсон үйл явдалтай холбогдуулаад энэ цаг мөчид үзэгч та бүхэнтэй зочныг уулзуулахаар студидд урьж ирүүллээ. Тэгэхээр бидний урилгаар яг одоо аюулгүй байдлын судлаач Чулуунбат манай студид ирсэн байна. За мөн Монгол Улсын хөдөлмөрийн баатар, Монгол Улсын гавьяа тамирчин Цагаанбаатар нар Хэгэлтлээзийн студид хүрэлцэн ирсэн байна. Орой минь төргий. За орой минь төргий. За Genco Group-ийн хоёр охин компани санхүүгийн тайлан цагдаагийн байгууллагаас шалгалт оруулсантай холбогдуулаад сая Баянгол зочид буудал дээр өдрөөс хойш одоо ажиллагаа явагдлаа. Тэгээ цагдаагийн ерхий газраас тайлбарлаж байгаагаар бол Genco Group-ийн хоёр охин компани буюу Төмөн Ишигтэн Баялагын хувьсгийн хоёр компаниудын санхүүгийн тайланд одоо шалгалтыг шаардлагатай болсон. Тийм учраас бид офис нь байрлаж байгаа буюу газар буюу Баянгол зочид буудал руу ороод санхүүгийн шалгалтыг явуулж байна гэсэн ийм тайлбарыг өгсөн байгаа. Эхлээд Баянгол зочид буудал руу одоо цагдаагийн байгууллагын албан хаагчд болоод автомашинууд очсны хүмүүс араа юу гэсэн мэхээр магадгүй зарим нэг одоо хүнийг баривчлах гэж байгаа, баривчлахаа олох гэж байна гэж харж ирсэн. Тэгээ ерөн цагдаагийн ерхий газар дээрээс өнөөдөр агенттай холбогдуулаад 18 цаг 10 минутын орчим тайлбар өгсөн учраас эхлээд цагдаагийн ерөнхий газар болж байгаа үйл явдалд ер нь ямар тайлбар өгсөн бэ гэдгийг цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дараа Баатар хүү тайлбарласан байгаа. Энэ нарыг үзүүлчихэд студидтэй хоёр зочинтойгоо үргэлжлүүлээд ярилцъя. Цагдаагийн ерхий газраас болж байгаа үйл явдалтай холбогдуулаад тодруулах өгөх хэвлэлийн байгууллагыг зохион байгууллаа. За шинэ төмөр зам төсөл болон сайн шандын аж үйлдвэрийн цогцлборын холбоотой хэрэгт мөрдөн байцаалтай ажиллагаа явуулах хугацаанд Баялагын хувь за компани Төмөн Ишигтэн компани санхүүгийн бичиг баримтанд одоо үзлэг шалгалт хийх ийм хэрэгсэл шаардлага гарсан. Энэний үүднээс бол дээрх хоёр компани Баянгол зочид буудалд үйл ажиллагаа явуулдаг. Тиймээс одоо энэ Баянгол зочид буудалд үйл ажиллагаа явуулдаг Баялагын хувь Төмөн Ишигтэн компани одоо санхүүгийн одоо өрөөнд санхүүгийн бичиг баримтанд үзлэг нэгжлэг хийх энэ ажиллагаа явуулж байна. За нэгжлэгийн үйл ажиллагаа маань бол эрүүгийн байцаан шийдэх хууль заасан дагуу прокурорын зөвшөөрөлтөй хөндлөнгийн гэрчийг байлцуулан явуулж байгаа. За энэ одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр улсын хурлын гишүүн баталгааг одоо баримтлах гэж байна. Тусгай ажланд очсон байна гэсэн ташаа мэдээлэл гарч байна. За байцаан шийдэх хууль заасан дагуу одоо нэгжлэгийг одоо саадгүй явуулах мөрдөн байцаалд хүндрэл учруулахгүй байх үүднээс цагдаагийн албан хаагчдыг бид нар хамгаалтанд ажиллуулж байгаа. Энэ одоо нэгжлийн үйл ажиллагаа маань ямар нэгэн улсын хурлын гишүүний одоо хувьд бие таалтсан одоо хувийн одоо өөрийнх нь өрөө таслаханд нэгжлэгээс ийм зүйл байхгүй. Энэ бол Баялагын хувь Төмөн Ишигтэн компани одоо байранд нэгжлэг хийж байгаа. Энэ хоёр байгууллага маань энэ Баянгол зочид буудалд үйл ажиллагаа явуулдаг. Энэ үднээсээ л энэ асуудал болж байна. Тэгэхээр цагдаагийн байгууллага бол бүхий л үйл ажиллагаа маань прокурорын зөвшөөрлийн дагуу эрүүгийн байцаан шийдэх хууль заасны дагуу энэ ажиллагаа явагдаж байгаа. За баярлалаа. За цагдаагийн ерхий газраас ийм тайлбарыг өгсөн. Өөрөөр хэлбэл Genco Group-ийн хоёр охин компани болох Төмөн Ишигтэн Баялагын хувьсгийн хоёр компани санхүүгийн тайланд шалгалтыг шаардлагатай болсон учраас за прокурорын зөвшөөрөлтийн хүнэгжлэх хийсэн. За түрүүн хэлж байгаа тайлбараар бол за мөрдөн байцаах ажиллагаанд ямар нэгэн байдлаар саад учруулахгүй гэдгээс болгоомжилж одоо цагдаагийн хүчийг одоо Баянгол зочид буудал дээр ажилласан гэдэг ийм тайлбарыг өгсөн. Та хоёрын хувьд өнөөдөр Баянгол зочид буудал дээр бас очисон харагдчихсэн. Ер нь энэ үйл явдлыг юу гэж хүлээж авч байна вэ? Яагаад та хоёр одоо жишээлбэл тэнд очисон юм бэ? Хувьдаа тайлбарлал. За юуны юм нь бол яг нь санхүүгийн шалгалт хийсэн тайлбар өгсөн байна цагдаагийнхан маань. За санхүүгийн шалгалтыг бол татврын бол аудитын байгууллагад хийдэг тийм үү. За эрүүгийн байцаан шийдэх хуулиар зааснаар бол цагдаагийн байгууллага мөрдөн байцаах ажиллагааны хүрээнд эрүүгийн байцаан шийдэх зарим ажиллагаанд явуулдаг. Гэхдээ энэ ажиллагаагаа явуулахдаа бол тусгай хүчнээ татаж оруулж явуулдаг. Цагдаагийн тусгай бэлтгэлтэй хүчин бол ямар зориулттай гэхээр шал өөр зориулттай байдаг. Энэ бол онц аюултай зэвсэг эсрүүс үзүүлсэн гэмт хэрэгтнүүдийг баримтлах саатуулах энэ үед ашигладаг. Гэтэл өнөөдөр Баянгол зочид буудал дээр 3 цаг 50 минут үед очиход бол цагдаагийн тусгай хүч очсон байсан. Ноцтой асуудал нь юу гэхээр Баянгол зочид буудлын уртлын тэр нэг зочид буудал байгаа тэр гэрэг гэдэг нэг өндөр самхах байдаг. Тэн дээр мэрмэн үрдчнээр байрлуулсан байсан. Өөрөөр хэлэх юм бол энэ яаж яах вэ гэхээр үндсэндээ бол арт өмнөхийн эсрэг юм уу эсвэл одоо тэнд одоо цугулсан хүмүүсийн эсрэг бол тодорхой хэмжээгээр зэвсэг хэрэглэх тийм бэлтгэл хангасан байна гэсэн үг. Үнэхээр тэр Genco Group-тай хамааралтай тэр хоёр компани бичиг баримттай холбоотой тэр одоо эд бүрийн баримтаар юм утга баримтаар тодорхой хэмжээгээр юмнууд хураах шаардлагатай байсан бол арай ийм байдлаар ажиллахгүй байх ёстой байсан. Дээрээс нь ийм яриа гаргасан байгаа. Эсэргүүц үзүүлсэн гэж ярьж байгаа. Гэтэл яг тэр баримт байхгүй шүү дээ. Зөвхөн өөртөөх нь хийсэн тайлбар дээр байгаа. Энд очиход бол ер нь цагдаагийн тусгай хүчин болон нэмэлт хүчүүд татсан байсан. За энийг бол юундсэндээ бол яг миний хувьд бол
болсон газар дээр нь байгаа байлыг харж өгнө. Дээрээс миний өөр юм бас нэг ажилласан туршлага байна. Эндээс юу харж яах нөхөр ерөөсөө үндсэнд бол энэ дайшин баримтлагаа явуулахад бол бэлтгэл хангасан байсан гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол боломж нь гараад тодорхой хэмжээний нөхцөл бүрдсэн бол энэ дээр ямар нэгэн байдлаар хүнийг бол саатуулах, баримтлах имийг одоо бэлтгэлийг хангаж ээж энэ цагдаагийн ажиллагаа явуулсан. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр чинь бас нэг юм үйл явдал байгаа шүү дээ. Өнөөдөр чинь урд он бос үйл явдлыг сандаа таа бөгөөд 2012 оны 4 сарын 12-ны өдөр Монгол Улсын ерөнхийлөгч инх баярыг яг ийм маягаар барьж явж ирсэн. Өнөөдөр чинь 4 жил яг өнгөрж байгаа байхгүй юу? Яг 4 жил хаан дээр. Тэгэхээр энэ дээр яаж яана вэ гэхээр тэр компани асуудлыг шалгах юм байлгүй л яах вэ? Гэтэ ийм маягаар ингэ шалгадаггүй юм. Би өөрөө бол тодорхой хэмжээгээр хууль ёсны байгууллагад ажиллаж байсан. Өөрөө гардаж ажиллаж байсан. Тодорхой хэмжээ удирдах албан тушаалд ашигласан явуд бол ингэж ажилдаггүй юм. Энэ бол өөр зорилготой, өөр юмд чиглэгдсэн ажиллагаа гэдэг бол шууд албан ёсоор хариуцлагатар мэдэгдэж байна. Өөр юм гэдэг нь та хин нэг баримтчлах гэсэн гэж. Энэ бол ерөөсөө өөрөөр хэлэх юм бол дайшлан баримт ажиллагаа явагдана гэдэг шиг одоо мэрэгжлийн хэллэг. Энэ дээр бол хэрвээ нөхцөл нь бүрдээд боломжтой гарсан бол ямар ч хамаагүй ажиллагаа явуулахад бол бэлтгэл хангацсан байсан гэсэн үг. Сая би бол инх баяр ерөнхийлөгчтэй холбоотой асуудыг зүгээр дурдаагүй шүү дээ. Инх баяр ерөнхийлөгч. Инх бол одоо Мегом инх бол тий. Тухайн ерөнхий сайд байсан. Алтан хоёрын сайд. Эдгээр чинь бүгдээр Монгол улсын бас нэг энэ байгалийн баялагийг арт түмэндээ өгчих. Монгол улсынхаа төлөө, арт түмнийхаа төлөө гэдэг юм хийчих гэсэн хүмүүс байсан шүү дээ. Бүгдийг нь албан тушаалаас нь буулгасан. Одоо Батулга гишүүний хувьд бол энэ асуудлыг бол 2007 оноос хойш яриа явж байгаа шүү дээ. Тамлалтай холбоотой асуудал. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын байгалийн баялагийг арт түмэнд л өгье гэсэн энэ явуулж байгаа хүмүүсийн эсрэг чиглэгдсэн ажлын нэлээд хурц хэлбэрнэ гэж дүгнж болно. Батулга гишүүн ч одоо улсын хурлын гишүүн байгаа халдшгүй бүрийн эрх нь хэвээрээ байгаад идэг. Ийм нөхцөлд хэрвээ баримтчилгаан явуулсан бол цагдаагийн маа бол өөрөө хууль зөрчсөн гэ өөрөө буруутахаар байгаа. Гэтэл та яагаад ингэж хардаад байгаа юм бэ? Инх баяр ерөнхийлөгч тухайн үед 2012 онд бол баримтлага явуулахад Монгол улсын хуулиар баталсан дагуу төрийн хамгаалт байсан шүү дээ. Тэн дээр нь бас нэг ийм байдаг гэж одоо янз бүрийн зүгээр хуулийн нэг ерөнхий тайлбарууд хийж байгаа л тэр ажиллагаа явуулсан шүү дээ. Инх баяр ерөнхийлөгч барьсны дараа бол тэр зүгээр төрийн тусгай хамгаалтанд ажиллаж исэн залуучууд хажууд нь зэрэгцэл камерт харагдал явж ирсэн. Тэгэхээр энэ дээр одоо үндсэндээ бол Монгол улсын энэ баялагийг хуваах гэсэн бодлогын тэмцлийнх нь илэрлэл гарч яана гэж дүгнэж болно. 2015 оны үед ярьж исэн тамлалтай холбоотой асуудлаар 2 сарын 16-нд ярьж исэн. Одоо миний би өөр ярьж исэн. Ихэд хинч итгэдэггүй байсан. Одоо өнөөдрийн үр дүн байдлын танд харалтаа ямар вэ? Яг бодит юмнууд ерөөс энэ байгаа. Энэ дээр ерөөсөө Монгол улсын баялагийг бол хувааж авна гэсэн тодорхой бүлэглэл, тодорхой цөөн тооны хүмүүсийн санаархалд нь саад болсон хүмүүсийг бүгднийг албан тушаалан зайлуулах. Хэрвээ энэ хүмүүс нь тодорхой хэмжээгээр эсэргүүцээд одоо тодорхой хэмжээгээр одоо энэ үйл ажиллагаанд сатаа болж байвал ямар нэгэн байдлаар энэ хүмүүсийг цаашаага хэрэгт холбогдуулаад хэрэгт холбогдуулахын тулд тэр ямар ч одоо өөрийнх нь тэр сайд бол их хурлын гишүүнтэй хамааралгүй өөрийнх нь цэр бизнестэй холбоотой юм дээр санхүүгийн ямар нэгэн зөрчил гаргаж ээж хэрэгт хамааруулах гэсэн л зорилго байгаа. Цаанбаатар та Баянгол зочид буудал дээр яагаад очисон бэ? Та бас улсын хурлын гишүүн баталгыг баримтлах гэж ээж магадгүй гэж таамагласан уу? За Монголын жудо бүхий холбооны тамирчид одоо бас 16 цагт одоо спортын төв ордон дээр одоо бас бэлтгэлээ хийж исэн. Бид нар маргааш Узбекистан руу Ташкентад одоо бас Азийн авшилгын тэмцээнд явах гээд одоо бэлтгэл сургуулаа хийж байгаа л да. Олимпийн оноо авах тэмцээнд. Тэгээд яг бэлтгэл хийгээд эд дунд орж явах үед одоо бас манай гаднаас манай холбооны нарийн бичиг орж ирээд бүх бат орж ирээд хойш эрдэнэ царийн юм явж байна, Баянгол дээр юм болж байна гэд ихсэн. Тэгэхээр тамирчид бүгдээрээ бид нар энд байж болохгүйгээд бүгд санаа зовоод холбооныхоо ерөнхийлөгч одоо тэнд зэрэг цагдаа болцсон байна, тусгай хамгаалтынхан ирсэн байна, тусгайгийнхан ирсэн байна гэхлээр нь одоо бүгдээрээ одоо бүгд хөлстэй хувцас шууд өмсөөл бүгд одоо эрцгээсэн тамирчид дээр нь одоо Баянгол зочдуудын гадаа бол одоо бас яг сонсоод спортод хайртай, спортод дуртай олон хүмүүс одоо бас тэнд маш ихээр цугласан. Гэхдээ ямар зорилгоор тэнд очисон юм бэ? Ерөөсөө л тамирчин хүмүүсийн одоо санаа зовоод яагаад тэнд одоо тэгээд зүг зүгээр байж яхад одоо ингээд шууд одоо тусгайгийнхан цагдаагийнхын хамгаалт аваад тийм болчвоо гэдэг үүднээс одоо бэлтгэл хийж чадахгүй бүгд одоо тэнд яваад очисон. Гэвч одоо маш олон хүмүүс цуглдсан байсан учраас одоо бид нэр Төвшин баяр авраг бид нэр одоо орох гээд орж одоо ямар нөхцөл болж байгаа юу болж ийн гэж асуух гад судлах гад уулзах гад орох гэсэн боловч оруулаагүй цагдаагийн хамгаалт авцсан. Гол нь хамгаалт авахдаа хоёр талын хаалгыг битүү гинжилсэн дотгошоогоо ямар ч хүн нэвтрүүлэхгүй. Тэгээд сошиал ертөнцөөр гарч байгаа тэр одоо зургууд нь бол өрөөнийх нь
үүдэнд нь ингээд масктай тусгаагийнх нь зогсцсон. Тэгээ өөрөөнийхөө гадаа зогсцсон байсан. Тим дүр зүрх харагдсан л та. Тэгээ бид нар одоо мэдээж одоо манай холбооны ерөнхийлөгч бидний хайрлж хүндэлж явдаг хүн учраас бид нар санаа зовж энд одоо хүрэлцэн ирсэн. Тэгээ ирээд одоо ямар нэгэн тэн дээр одоо цэрэг цагдаагийнхантаа тусгаагийнхантаа бид нар тэмцэлдэх гэж тэнд ямар нэгэн үүмэн саманд игдэх гэж очиагүй. Ийм байдлаар юу болж байгааг асууж шийдэж ямар нэгэн байдлаар одоо бид тэнд санаа зовж очисон байгаа. Тэгээд бас гадуур жоохон жодогийн холбооныхан бөхчүүд очиж одоо бас тусгаагийнханд одоо цагдаагийнханд бас ажилд нь саад хийхээр очлоо гэсэн тийм ташуун мэдээлэл бас гарсан байсан. Тэгээ тийм учраас одоо тэр бол ямар ч тийм болоогүй. Дээрээс нь одоо яг сүүлээр гарч ирээд бичиг баримт одоо юу гэдэг тэр тусгаагийн юмнуудаа компьютер процессор гэдэг юмнуудаа аваад бид нар гармаар байна гэд хаалгын хүмүүс битүү бүрхсэн хоёр талтай. Тэгээд тусгаагийнхан бид нар бичиг баримт аваад зүгээр гармаар байна гэсэн юм хэлэхэд бид бүх тамирчдыг хоёр тийш нь коридор гаргаж өгөөд тэр хүмүүсийг гаргасан байгаа. Тэгэхээр энд бол одоо шүүх цагдаагийнхны эсрэг бол бид нар ямар нэгэн зүйл хийгээгүй 50 замаар шийдсэн. Тамирчид Баянгол зочд буудлын руу орсон юм уу? Эсвэл үүдэнд нь ерөөсөө үүдэнд нь бүгд байгаадсан. Одоо тэр хаалгын дотроос нь гинжилсэн, гаднаас нь гинжилсэн. Ямар ч орох гарга байхгүй. Бид нар гадна талаар нь тойрч очоод цаадлын хаалганд орох гэсэн бас гинжилсэн. Хоёр талын хаалгыг ингээ битүү гинжилээд урд хаалгыг ингээ гинжилсэн. Ямар ч орох нөхцөл байхгүйсэн л та. Тэгээ цагдаа нар хамгаалцсан. Тэгээ тусгаагийнхаа орцсон. Үгүй наа чи юу болоод байгаа юм бэ? Ямар учиртай юм бэ? Орё гэсэн чинь энд орж болохгүй. Цагдаа юу болж байна? Шалгалт хийж байна гэж байна. Тэгээд яг шалгалтыг одоо яг яаж тэгж хийдэм юм уу? Би бол 2 зурмын насаа мэдэхгүй. Тийм учраас ямар ч байсан гэгээн цагаан өдөр хүний одоо юу гэдэг алан байгууллагууд айрж орооч гэдэг юм уу? Хоёр талын хаалгыг гинжлээд тэгж шалгалт хийдэг л баг те. Энэ дээр бас нэг зүйл тодруулж хэлэхэд бол зөвхөн жудаа бүхэн олдгоо биш. Ер нь бас Монгол усаа гэсэн сэтгэлтэй хүмүүст нэлээд цогцолсон байсан. Би бас тодорхой хэмжээний судалгаа. Яагаад бол би бас нэг тодорхой хэмжээний судалгаа хийдэг, бас тодорхой хэмжээний хүрээний хүмүүсийг таньж мэддэг. Тэгэхэд энд олон хүмүүс ирж уулзаад, олон хүмүүс танил одоо зарим нь зүгээр эфирээр одоо зургатаар хараад таньдаг юм байна. Ирээд уулзаад одоо яагаад эх орныхоо төлөө дуурсан хүмүүсийг ийм байдлаар оруулд юм бэ гэдэг асуулт тавьж байсан. Би танаас асууя. Цагдаагийн ерөнхий газраас 2 компани санхүүгийн тайланд шалгалт хийж гин гэж яхад одоо яагаад асуудалгүй бол санхүүгийн тайлангаа шалгуулад өнгөрчих процесс дээр те заавал очиод баримтлах ажиллагаа явагдана те магадгүй ингэж таамаглаад байгаа юм байна. Та шалтгаанаа за тэгвэл наадхан дээрс нэг юм байна шүү дээ. Зүгээр үнэхээр шалгалтын одоо байцаан шат хуулийн заасан дагуу ажиллагаа явуулах гэсэн бол цагдаагийн тусгай тэнд очиж ямар шаардлага байгаа юм. Цагдаагийн тусгай би тэр үнэхээр шаал өөр зориулалтаа өөр чиглэлийн үүрэг тусгай нэгж байхгүй юу? Тэгээ ерөнхий газрынхны тайлбарлаж байгаа орлохоор мөрдөн байцаалтад саад учруулж болзошгүй эрсдлээс хамгаалж байгаа л гэж тайлбарлаж хэллээ л дээ. Тэгэхээр таны тайлбарыг би дахин лавлан асуув. Баянгол зочид буудлын гадаа шинэ өчнөө олон цагдаагийн машинууд очсон. Тусгаагийнхан очсон. Бүгдээр бууз зэвсэгтэй агцамжтай байлдааны бэлэн байдалд орохлоор хүн юу гэж ойлгох вэ нэг? Ямар ч энгийн мэрэгжлийн биш энгийн хүн харангуудаа энэ дэр бол нэлээд хурц настай асуудал болж байгаа гэж ойлгоно үстэй. Түүнээсөө тэд нар ороод юмаа үзүүлж харуулж шалгаж явсан юм байл хөрөхгүй байсан гэдэг. Хоёрдугаар нь тэнд бол ер нь Монгол усаа гэж сэтгэлэн зовж явдаг нэлээд олон хүмүүс ирсэн байсан. Зөвхөн жудаа бүхэн холбооных биш. Ер нь бол Монголын ард түмний төлөө гэж сэтгэлэн зовж энэ одоо Монголд одоо баялагийг нь ард түмэндээ хүртээсэ гэж бодож явдаг. Энийхээ төлөө дуу хоолойгоо илэрхийлдэг, үгээ хийлдэг, тэмцэж явдаг хүмүүс бүгд очсон байсан. Тэр хүмүүс хинч дуудаагүй, хинч урайлаагүй зөвхөн сэтгэлийнхаа дуудлагаар өөрийнхөө чин зоргоороо очсон. Тэнд бол нэг юм хэлэхэд харин жинхэнэ турхилт хийдэг хүмүүс дотор нь орцсон явж ясныг энэ хүмүүс бүгд биенийг мэддэг болохоор энэ тийм байна юм байна. Одоо нөгөө нэг жинхэнэ бодлын авахтагдаг турхирдаг өдөн хатгад хүмүүс энэ байж шүү. Аяанда тэр хүмүүс тэр олдын дундаас гаргацсан. Энэ яаж ийм гэхээр жоох харанхуй болгож байгаа л тэр хүмүүс турхирдаг ард түмний дунд тэнд сугалцсан байсан хүмүүсийн дунд үүмэн самууд дэгдээгээд тэр далбаандор яг хөглөө нийт хамт самбарааг гэдэл бий болголоо гэн. Тэгэн гуута дараагийн юм дээр их энэ хин зохион байгуулсан бурдаа дахиад хайш. 7 сарын 1-нд бол зохион байгуулалтаа юм хийгээд тэн дээр үдээс нь олоогүй шүү дээ. Тэгэхэд хичнээн хүний амнаас ирсэн байлээ. Тэгэхэд энэ дээр бол тэр үед бол өчнөө олон хүмүүс урайлаа дуудаж ирээ зохион байгуулалтаар хийсэн цуглаан байсан талбай дээр явуулсан. Энэ бол сая бол ерөөсөө зүгээр л болсон асуудлыг хүмүүс мэдээл зөвхөн сошиал ертөнцөөр болсон болон одоо бизнес уцаараа мэдээл тэр олон цугласан байхгүй юу. Батлаг гишүүн өөрөө бид хэвлэлийн тайлбар өгтөө маш товчхон тайлбар өгсөн. Та бас бичилж уулзсан хүн юм байна. Юу гэсэн тайлбар өгч байна? Өөрийнх нь одоо группийнх нь харьяа охин компанид санхүүгийн шалгалт орсон энэ үйл явцыг юу гэж тайлбарлаж байна?
Батулга гишүүн бол өөрөө үндсэндээ бол тустай хүн тийм үү? Би тустай хүн. Би бол энийг бол бас арай өөр байдлаар нь харах ёстой, өөр байдлаар мэддэг гэж үздэг. Ерөөсөө Монгол улсад улс орныхоо төлөө гэж дуурж байгаа хэн угаагч нухшин дараа ажиллагаа явуулж байна. Өөр юм байхгүй энэ дээр бол. Яагаад энэ би хэлж байгаа би 20 жил тусгааланд ажиллаж байсан. Бас тодорхой хэмжээгээр 2 3 сургуулийн төгссөн. Дотоод гадаад бэлтгэсэн хүний үед хэлж байна. Тийм учраас би өнөөдөр ерөөсөө энэ улс орныхоо төлөө явахгүй болохгүй гэдэг өнөөдөр танаад одоо ирээд энэ олон нийтийнхээ өмнө энэ хэлж байна. Харин цугласан байсан арт хүн бол тэнд байсан хүмүүсийн дуу хоолойг хүлээж аваад их тайван ямар нэгэн одоо тийм огцсон догш авир ерөөсөө гаргаагүй. Яагаад болохгүй мэ гэдэг юм. Яагаад болохгүй мэ гэдэг нь ерөөсөө ганцхан юм л асуулт явж байсан. Энэ эцэст нь зүгээр нэг хэлэхэд бол ерөөсөө Монголын баядын төлөөх гадаадын бодлого 2008 оны 7 сарын 1-нд бол илэрсэн шүү дээ үндсэндээ айгүй хурц хэлбэрээр. Гадаадх хэмж байгаа бодлого Монголд илэрж байна. Энэнд нь садаа болж байгаа, энд нь тээг болж байгаа, арт өмнө гэж бодож байгаа хүмүүсийг л нэг нэгээр нь өвгүү хийж байна. Нэг нэгээр нь тэр хүмүүсийг бүгднийг саад болгохгүй тулд нь бүх арга чаргыг хайж байна. Одоо үндсэндээ бол энэ хоёр компаниг хайгаад үзэн тэгмүүд тэндээс ямар нэгэн зөрчил гаргалаа гэдэг асуудлыг гаргаж ирж Батулга гишүүнийг үндсэндээ бол их хурлын гишүүнээс нөтөлзүүлэх арга хэмжээг аваад эдгээр явна. Өөрөөр хэлэх юм бол Батулга гишүүнээр ямар нэгэн байдлаар хэрэг тохиох тийм ажиллагаа явагдаж байна. Энэ зүгээр Батулга гишүүнтэй холбоотой утгаараа ингэж өргөн хүрээтэй биш байхгүй. Арт өмнө чи одоо бүр үнэхээр энэ чинь тэнэг биш. Бүгд харж байгаа, бүгд мэдж байгаа. Энэ бол ерөөсөө арт өмнөний илэрхийл маань саяны юм дээр харагдаж байна. Батулгад биш байхгүй бол Батулга гишүүнгүүдний хувьд бол энэ нөгөө нэг арт өмнөний бүх энэ болохгүй юмнууд чинь бүгд юм чинь ямар байдлаар яаж илэрж ийн гэдгээр Батулга гишүүнээр зүгээр илэрж харагдж байгаа болохоос биш арт хүн бол ерөөсөө үндсэндээ бол шүдэн зур босго бэлэн болсон байгаа байхгүй. Айгүй хэцүү байдалтай байгаа шүү үндсэндээ бол. Маргааш Олимпийн оноо авах чухал тэмцээнтэй тий. Тамирчид маргааш нисдгээрээ нисээд тэмцээн оноо авах тэмцээндээ явна үсттэй. Одоо тэгэл явна л та. Тэгээд хамгийн гол нь одоо яг энэ болж байгаа процесс зүйл миний хувьд одоо юу гэдэг залуу хүний хувьд эргэн хүний хувьд те бодоход яг Монгол улсад маань одоо ингээд нэг хүнийг ингээд барьдаг, цагддаг, хордог те айлгадаг, сүрдүүлдэг энэ одоо ийм нийгэм одоо яагаад ингээд их хурц хэлбэр рүү орчваа гэдгийг одоо бас гайхаад байна л да. Залуу учраас одоо бас Монголын ирээдүй болж явж байгаа учраас ийм нөхцөлд ийм нийгэмд одоо бас амар тайван амьдрахад бас залуучуудад бас айцтай төвшөртэй байх болов уу гэж маш ихээр одоо бодож байна. Дээрээс нь тамирчид, спортын тамирчид, дээр нь жодо бүхийн тамирчид одоо Олимпийн оноо авах одоо хамгийн чухал тэмцээн, Азийн шалгалт тэмцээнд одоо явах гээд бэлтгэлээ хийж яхад одоо ингээд бэлтгэл сургуулаа ингээд хасагдуулж очиж чинь санаа зовж те. Энэ одоо ялангуяа одоо Олимпиад оршоод тамирч хүн Төвшин Баяр, Авраг Марга бүгд тэнд байсан. Тэгэхэд одоо Олимпиад орох байгаа тамирчны сэтгэл зүйнд одоо маш их одоо нөлөөлж байгаа зүйл болж байна л да. Мэдээж одоо тамирч хүний сэтгэл зүйд бол маш эмзэг байдаг. Тэр утгаараа бол доктортой 50 байж амжилтанд хүрдэг учраас альва зүйлд ингээд сатараад альва зүйлээс айцтай хүүцтэй байх юм бол одоо тамирчин хүн амжилт гаргахад бас хэцүү байдаг. Манай жодоохын тамирчид одоо 14 жингийн одоо 12-т нь одоо Олимпик ирэхин болцол хангах чад явж байгаа. Одоо 2хан жинд одоо Олимпик авчих юм бол бүтэн багаар орох гээд одоо ингээд шаргуу хөдөлмөрлөө тамирчид маань багш дасгалжуулагч бүгд зүтгээд явж байна. Тийм одоо яг энэ торгон гэрэн дээр байгаа энэ нөхцөл бас тамирчдыг бас ийм сэтгэл санаахаар бас ингэж юу яаж байгаа бас зохисгол зүйл болж байгаа юм л да. Гэхдээ мэрэгжил хатуу жүжигчинч бай, тамирчинч бай, сэтгүүлч бай, юу ч болж исэн яг тэр тайзан дээр гарахаараа, дэвжэн дээрээ гарахаараа ялтын төлөөл ингээ явдаг байх гэж бодож байна. Тий, одоо тамирчин хүн учраас одоо мэдээж бидний нэг суудсан, биеийн суудсан, сэтгэл зүрх суудсан зүйл байдаг бол яагаад гэвэл одоо 5 тэргийн улс ард түмнийг те бүгднгээс ингээд 90 хүч чадал бүх юмараа ингээд шалгаад ирсэн учраас би Монгол хүн учраас би энийг ялах ёстой гэсэн хүсэл эрмэлзэл дүүрэн байдаг учраас тэр дэлхийн дэвжинд одоо ялахын төлөө Монголоо алтан соёмбод албаагаа мандуулж те сайхан төрийн тулаан гიშгүүлэхийн төлөө хөдөлмөрлж тэмцдэг. Дэвжэн дээр одоо тэр тулааны талбар дээр бол хазхаас бусдыг хийдэг тий. Тийм учраас яг энэ үед нь тэр бүх хүч чадлаа ингээд зориулах гээд бэлтгэл сургуулаа хийгээд ингэ байж хат нь одоо нийгэм нь ийм тогтворгүй байгаад байхаар бас мэдээж одоо тэр олон жишээ байгаа шүү дээ. Ираны тамирчид ямар сайн байсан ч одоогоор тий дайнтай болоод ингээл улс төрийн өвмөнтэй болоод ирэнгүүтэл тамирчдын амжилт шууд доошо унаж байгаа байхгүй юу. Тэр чинь ерөөсөө улс төртэй улс их орны хөгжөлтөд хамааралтай зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр Монголын маань тамирчид одоо 2016 оны одоо Рио де Жанейрогийн Олимпиад 8 сарын 5-нд нээлт хийн. Энэ хооронд одоо бас ямар нэгэн улс төрийн өвмөн болж ямар нэгэн тийм 7 сарын 1 шиг тийм зүйл битгий болоосоо гэдэг үүднээс одоо бас тамирчид их санаа зовж байна. Яагаад гэвэл 2008 онд одоо 7 сарын 1-нд айхтар зүйл болоод бид нэр одоо нүхтэд байрлаж байгаад хотлоо орж чадахгүй байгаад бүгдээр нүхтэд байж байгаад
зарим нэгэн тэндээс шууд олимпиад явсан байгаа. Тэгэхээр тэр их үүмэн, намжаан, ард түмний уур хэрэгнэл, иргэний дайн гэдэг имийг одоо манай Түшин баяр авраг алт авч намжаасан байгаа шүү дээ. Тий, тэгэхээр энэ бол спорт гэдэг бол маш их эв нэгдлийг илэрхийлсэн агуу том одоо соёл байхгүй юу. Тэр утгаараа бас тамирчтай хайрлаад, тамирчныхаа сэтгэл зүг улс нийгэм маань тогтвортой байх юм бол бас тамирчид өчиг их амжилт гарах болов уу гэж боддог ер нь тийм судалгаа байдаг л да. Баярлалаа. Спортын амжилт гэсэн. Хэвлэлийн баг хурлын гэсэн нэг мэдээлэл байсан. Танд энэ тухайн мэдээлэл байна. Өнөөдөр төрийн ордонд аль эсвэл Баянгол зочд буудалтаа гишүүн болоод бусад холбогдох хүмүүс хэвлэлийн баг хурал зарлана гэсэн ийм мэдээлэл бас манаас төлж өгч байл болоо. Өнөөдөр ер нь хурал болохоор болоо. Өнөөдөр ер нь болсон үйл явдалтай холбоотойгоор бас ард түмэн зөв ойлголт өгөх. За дээрээс нь одоо үндсэндээ бол болсон үйл явдлын талаар саад мөн чанар бодит учир шалтгааныг нь тайлбарлах зорилгоор бол хэвлэлийн баг хурлаа бол ер нь хийн гэсэн бодол байгаа юм байлаа. Хэдэн цагаас хаана гэдгийг бол одоохондоо би хэлж мэдэхгүй байна. За энэ талаар тодорхой мэдээлэл ирэх юм бол би та нарт бүгд нь хэлье. Тэгээ та нар очиод тэрийг одоо ард түмэндээ дамжуулна үз. Тийм, сурвалжлагад татгалзах юм байхгүй. Баярлалаа тань. За баярлалаа. Үзэгчтэй аюулгүй байдлын судлаач Чулуунбат болоод Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавьяа Тамирчин Цагаанбаатар нар үзэгч та бүхэнтэй энэ цаг мөчид ярилцаж за өнөөдөр болсон зарим нэг үйл явдлын талаар байр сууриа илэрхийллээ.